Байгаль орчин аялал жуулчлалын салбар дахь олон асуудлыг хэлэлцэх зорилгоор унган байгаль ухаалаг хэрэглээ байгаль орчны салбарын аймгийн анх дугаар зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөнд байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат, улсын хурлын гишүүн Инхболд, Амар Зэя болон аймгийн удирдлагууд 15 сумын төлөөлөл байгаль хамгаалагчид оролцлоо. Өнөөдөр би бол ажлаа авснаас хойш байгаль орчин аялал жуулчлалын салбарт мэрэгжлийн хүмүүсийн дүгнэлтэнээр тулгуурлаж асуудлыг ярья, илүү ил тод байлгая гэж байгаа. Сая одоо тавьсан илтгэлдээ ч бас тэрийг дурдсан ба. За манад байгаа усны газар зүйн бол утсын нэгдсэн бодлогын газрын даргын маань өгсөн албан ёсны мэрэгжлийн хүмүүсийн өгсөн мэдээллээр гүний ус ашиглаж байгаа нь үнэн. Гэхдээ нэг хэд их ашиглаад бүгдийг шавах гэж байгаа юм бас бидний байхгүй. Гүний ус одоо жилийн хурд хунсны хэмжээгээр тижээгдэг ноом гэж байна. Одоо хэрэглэх балансынхаа зөрүүг бид нар тодорхой наривчласан ярих хэрэгтэй. За томоохон уул уурхай дээр усны хяналтын хөдлөлт дээр байгаль орчин болон мэрэгжлийн хэлтэн байцаагчныг одоо ил тод нээлттэйгээр нэвтрүүлдэг мэдээлэл солилцдгүйгээс болж бидэнд хар үсэж байгаа. Мөн тэрээр төр засгийн бодлого шийдвэрийн төвшөнд хог хаягдлыг дахин боловсруулах, ой нөөцийг үр өгөөжтэй ашиглах, аялал жуулчлалыг хөгжүүлэх, байгаль хамгаалахад бүх нийтийн оролцоог нэмэгдүүлэх, уул уурхай нэгдсэн мэдээллийн самтай болж хариуцлагатай уул уурхай хөгжүүлэх бодлогыг баримтлаж ажиллаж байгаа. Түүнд иргэд цаашид хэрхэн юуг анхаарч ажиллах тал дээр өөрсдийн байр сууриан хэлж зөвлөмжөд тусгуулан хэрэгжүүлэх хэрэгтэй гэлээ. Үнэхээр бол цаашдаа бид нар одоо уул уурхай компаниудын байгаль орчны нөхөн сэргээлтийн ажлуудыг бас сайжруулах, за мөн биологийн олон янз байдлыг хамгаалах энэ ажил дээр анхаарал тавих, энэ ажлыг бас бодитоор хэрэгжүүлэх, за цаашлахад бас үнийн усны хэрэглийг бас тодорхой хэмжээгээр хязгаарлах, за энэ урлагийн иргэдийн одоо эрх ашигыг бас хамгаалах, за мөн одоо энэ зам тээвэртэй холбоотой үүсэж байгаа олон одоо асуудлуудыг шийдэх, шинээр одоо замыг одоо засварлах, за мөн одоо уурхайтай ойрхон байгаа энэ олон газруудын замыг хатуучлалтай болгох, сайжруулах, за энэ кемпиудын байрлуудыг бас шийдэх гэдэг энэ олон асуудлуудыг дээр бид бас гарц гаргалгаа хайж байна. Өмнөгов аймгийн хувьд бид хамтдаа аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд унган байгаль ухаалаг хэрэглээ хөтөлбөрийг хэрэгжүүлэн 17 ажлыг үе шаттайгаар зохион байгуулж байна. Тодорхойлбол байгалийн үзэгсэлд газрууд нийт 86 ширхэг тэмдэглэгээ замын хаягжилтын самрууд байршуулж Элсэн Манхны баяр арга хэмжээг анх удаа зохион байгуулсны дээр Баян Заг ёлын амны менежментийн төлөвлөгөөг боловсруулан батлуулж 2018 онд тогтчилчийн ажилд 435 сая төгрөг төлөвлөд байна. Аялал жуулчлалын гол зам маршрутын дагуу стандартын бий зохицуулбар гэдгийг байгуулах тийм шаардлага гарч байгаа. Энийг бас яам бас орон нутгийн хамтарч дэмжлэг үзүүлж зохицуулбаруудыг бас байгуулъя гэсэн. Энэ нь бол Хонгорын гол, Хэрмэн цав, Баян Заг, Ёлын ам гэд энэ томоохон газрууд бол зохицуулбар байгуулах шаардлагатай учраас одоо дэмжлэг үзүүлээч гэсэн үсэлтийг бас тавьсан байгаа. Стандартын 00 гэх зөвшний асуудлыг бол орон нутгийн шийдэж учраас томоохон хөрөнгөж шаардсан зохицуулбаруудыг бас байгуулах саналыг яамд өргөсөн байгаа. Зөвлөгөөнд оролцогчдод уул уурхайн орд газруудыг ашиглахтай холбоотой гүний усыг ашиглахаас татгалзаж, гадаргын ус, саарл усыг түлхүү ашиглах, нөхөн сэргээлтийг эрчимжүүлж, уул уурхайн компаниудын хариуцлагыг өндөржүүлэх, гадаад болон дотоодын жуулчдад үйлчлэх, Монгол гэр үйлчилгээг стандартын дагуу нэвтрүүлэх зэрэг чухал асуудлыг онцлон хэлэлцэж, зөвлөмж гарган уг салбарт дагаж мөрдөхөөр болсон байна.